Энэ 7 хоногийн бүтээн байгуулалтын цагаараа 5 толгойн цахилгаан станц төслийн ажлын явцтай танилцлаа. 34% төрийн оролцоотой байгуулагдах энэхүү төслийн ажил техникийн даалгаврыг боловсруулах шатанд явж байна. 5 толгойн цахилгаан станц бол 450 мегаваттын хүчин чадалтай нүүрсээр ажилладаг томоохон эрчим хүчний их үүсвэр болох учиртай. Эндээс Монгол Улс оюуд толгойд эрчим хүч нийлүүлэхээс гадна 5 толгой нүүрсний урхаагаад аж үйлдвэрийн бүсэд эрчим хүч нийлүүлэх юм байна. Станцыг байгуулах тусгай зөвшөөрөл авахаас эхлүүлээд техник эдийн засгийн үндэслэл боловсруулах, хөрөнгө оруулагчдыг сонгон шалгаруулах гэх зэрэг ажлууд одоогоор хийгдэж байна. Төслийн удирдагчид хэлж байгаагаар 2016-аас 2017 онд станцын эхний блокууд ашиглалтанд орно гэлээ. Техникийн баримтчгүүдийг боловсруулах нарийн ажлууд бол их чимхлүүр ажил байдаг. Энэ чимхлүүр ажлууд бол бүгд цаг хугацаанд багтаж хийгдэж байгаа. За 7 сарын 18-нд төсөлд оролцох сонирхол илэрхийлэх юм урилгыг бол дэлхийн хэмжээний 25 компани илгээсэн. За 8 сарын 18-нд бол бид төсөлд сонирхол илэрхийлэх саналуудыг авсан. Энэ саналуудыг авсны үндсэндээр бид 4 компаниг бол шалгаруулсан явж байгаа. За одоо энэ 4 компанитай бол бид нар техникийн даалгавар өгөхөөр бэлтгэл ажил хийгдэж байна. 5 толгойн цахилгаан станцын хөрөнгө оруулалтын хэмжээ ойролцоогоор 1 тэрбум орчим ам.доллар байна гэж төслийн удирдагч хэлж байна. Эрчим хүчний гол худалдаа авахч оюуд толгойд нийлүүлэхийн тулд холбох шугамыг хамтдан шийдэхэд илүү хөрөнгө оруулалтч хэрэгцээтэй болохыг дурдлаа. Мөн өнөөдөр бүтээн байгуулалтын цагаар автозамын ажлын явцын талаар зам тээврийн сайд мэдээлэл хийлээ. Улаанбаатар Дундгоойг холбох автозам 11-р сарын 1-нд, замын үдэг холбох автозам 12-р сарын 30-нд тус тус ашиглалтанд орох юм байна. Назахаас Санчин Болдыг чиглэлээ 24.1 км автозамын ажил 52 м одоо үлдчихэд байна. Дууссан гэж хэлж байна. 52 м. А метрээр ярьж байгаа юм. За. Ингээд дууссан гэж хэлж байна. Санчин Болдгийнхоо. Тий. За, Назах Тэрэлжийн лам бол 30.2 км-с 18.2 км хүччихэд байна. Одоо ингээд 12 км үлдчихэж байгаа энэ хугацаанд ашиглалтанд орчих. Өнгөрсөн 7 хоногт улсын төсвөөс бүтээн байгуулалтын ажил 40 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн гэж сангийн сайд мэдээллээ. Ер нь нийтдээ энэ жилийн улсын төсвөөс 590 тэрбум төгрөгийг бүтээн байгуулалтын ажилд хөрөнгө оруулжээ.